олон ажлуудыг эхлүүлж явах гэж бодож байна. Энэ өвөл энэ агаарын бохирдолтой холбоотой энэ утгаатай холбоотой Улаанбаатар хотын агаарын бохирдлын асуудал дээр үр дүн нь одоо ямар юм гарах гээд байна. Энэ дээр одоо тооцоо судалгаа байна уу гэж. За нөгөө нэг асуудал бол одоо бодит болж байгаа зүйлийг л ярил л да. Энэ Улаанбаатар хотоор явж байгаа энэ том дизель хөдөлгөөртийн автобуснууд, за тэгээд дизель хөдөлгөөрт одоо ачааны машинууд, портер, джипнүүд хар утаа олгоод бол давх гээд байх юм. Энэ дээр одоо ямар арга хэмжээ аваад байгаа юм бэ? Авахгүй байгаа юм эсвэл? Энэ дээр нэг тодорхой хариулт өгөөч. За 2 жилийн өмнө өргөдлийн байнгын орон дээр байгаль орчин үндэсний ажихуйн байнгын орон дээр энэ Японд одоо хэрэглэгддэг октон дээшлүүлэгч лубрикон гэдэг одоо бүтээгдэхүүнийг ярьж байсан. Тэр нөхдүүд автобус бааз дээр одоо туршаад нэлээ үр дүнтэй нэлээ одоо онцолж авч үзмээр иймэрхүү одоо туршилтыг хийсэн байх юм. Тэгээ тэр нөхдүүд над руу яриад байна л да. Агаарын бохирдлыг бууруулах асуудлыг дид хоргоо гэж хандаад. Тэгээ Японд ингээд үр дүнгээ өгөөд эхэлсэн ийм юм дээр одоо манай мэрэгжлийн байгууллагууд октон дээшлүүлэгчийг одоо хэрэглэхгүй гэсэн иймэрхүү юм гаргаад байх юм. Тэр улсууд чинь одоо 2 жилийн туршид баах л одоо хөрөнгө мөнгөө зараал тэгэл Японоос хэдэн удаа ирэл ингээл баах ажил хийчихлээ шүү дээ. Тэгэд энийг ингээд энэ чигээр нь хаях юм уу? Анх ингээ эхлүүлэх ингэж 20 сар тавих байсан бол яах гэж эхлүүлсэн гэсэн. Энэ асуултуудад нэг тодорхой хариулж өгөөч гэж хүсэж байна. За хэн хариулах вэ? Бата Эсхлэн дараа. За Сүхбаатар гишүүний асуултанд хариулъя. За одоо Монгол улсын 2019 оны төсвийн төсөл хэлэлцэгдэж байгаа. За энэ хүрээнд бол төсвийн тухай хуулиар бол манай нийслэлийн төсөөллийг бол сангийн амаар дамжуулаад Монгол улсын засгийн газраар сангийн амаар хянуулаад засгийн газраар улсын хурлд өргөн барьсан. За бид нар саналдаа бол нэг 495.9 тэрбум төгрөгийн нэн тэргуун шаардлагатай нийслэл хөрөнгө оруулалтыг бол хүссэн, бэлтгэсэн ийм саналыг бол хургуулсан юм аа. Тэгээ энэ саналууд бол хянагдаагүй л дээ. Тэгээ одоо төсвийн төсөлд бол 289.1 тэрбум төгрөг бол нийслэлийн төсвөөс улсын төсөвт төвлөрүүлэхээр бол байгаа. Тэгэхээр бол ямар ч байсан нийслэл Улаанбаатар хотод бол хөрөнгө оруулалтын яг өөрөө шийдвэрлэх боломж бол байхгүй гэдгийг бол шуудхан хэлье. Тэгэхээр би бол их хурлын гишүүд маань бас энэ агаарын бохирдлын асуудал дээр бас анхаарч өгөөч гэсэн ийм бол хүсэлт бол байгаа. За хоёр дахь асуулт бол манай яг 2017 оны эцсийн үзэлгийн одоо дүнгээр бол 345 мянган тээврийн хэрэгсэл өдөр тутам бол хөдөлгөөнд оролцож байгаа. 440 орчим мянган тээврийн хэрэгсэл бүртгэлтэй байдаг Улаанбаатар хотод. Тэгээ жил болгон бол хэлээр одоо Монгол улсын хүчин төгөлдөр байгаа хууль тогтоомжоор бол орж ирж байгаа. Улаанбаатар хот дангаараа бие даагаад энэ альва Монгол улсын хууль тогтоомжоор зөвшөөрсөн байгаа энэ одоо машин тээврийн хэрэгслийг бол хүний эрхэнд одоо хууль бусаар халдах бол эрх алгаа. Тийм учраас бол маш олон хуулийн төслийг бол үндэсний хороо салбарын яам дуттай бол хамтран бол бас санал бэлтгэж байна. Тийм учраас бол одоо энэ насжилттай холбоотой, за дээр нь энэ одоо агаарын зөвшөөрөгдөх хэмжээтэй холбоотой олон одоо шалгуур үзүүлэлтүүдийг бас хийх ёстой юм байна. Дээр нь нэмээд эдийн засгийн одоо шалгуур үзүүлэлтүүд бас байх ёстой. Энэ саяны хэлдэг шалгуурууд дээр татварын одоо олон асуудлууд яригдж байгаа. За түрүүний ярьдаг зүгээр хувь аж ахуйн нэгжүүдийн олон төслүүд байгаа. Зөвхөн одоо юу гэдэг Сүхбаатар гишүүний хэлсэн аж ахуйн нэгжүүдээс гадна бол яг энэ агаарын бохирдолтой холбоотойгоор бол өөрсдөө зардлаа гаргаад бол маш олон одоо аж ахуйн нэгжүүд агаарын бохирдолтой тэмцэх ийм одоо саналуудыг ирдэг. За харамсалтай нь өнөөдрийн одоо хууль тогтоомжоор юу гэдэг шууд одоо төр аваад өнөөдрийн байгаа одоо зөвшөөрөгдсөн байгаа
одоо нефтийн бүтээгдэхүүн дээр нэмэлт болгоод ингээ явуулаач гэдэг шийдвэр гаргах биднэрт одоо өнөөдрийн хямбганч байхгүй нь л хэлээр орж ирээд энэ бол одоо борлуулагдаж болох ийм одоо бүтээгдэхүүн юм аа л гэж орж ирж байгаа болохоос биш үндэсний хороо нийслэлийн засаг даргын тамгын газраас энэ одоо бүтээгдэхүүнийг бүх одоо машинд одоо заавал хэрэглэе гэсэн ийм одоо шийдвэр гаргах эрх хэмжээ бол биднэрт байхгүй байгаамаа гэдгийг бол хэлмээр байна. Тодорхойлох зохиотч шүү. За 1 минут зохиотч шүү. За ер нь ажлын үр дүн иймэрхүү л байгаа юм л да. Тэгээ бие биенээ рүүгээ ингээд чулуутсан, бие биенээ рүү дулдуутсан ийм нэг үхвэнц байдлаараа бид энэ агаарын бохирдлыг бууруулж чадахгүй. Тэгэхээр тодорхой тавьсан зорилгодоо хүрэхийн тулд та нар маань нэг их орон зүйн дээр хандаач гэж хэлхийл байна да одоо. Өөр хэлэх үг олдохгүй. За би нэг